の上で拍手を持ってお迎えいただきたいと存じます。Oamenii îi rămâne și foarte seama să zice.始まるという意味でですね、県内の先駆けの取り組みになるんじゃないかなというふうに思いますので、ぜひとも成功を第一号にしたいなというふうに思っています。ажлыг та нарыг 7 сар 8 сард тий нашаа эрдэнэс төлөвлөхөд байгаа. Эргээс ч өмнө тэр ажлыг амжуулах хэрэгтэй. Нар бүтэн дээр ингэж явдаг уу? Шилэн дээр явж явах гэсэн. Тийм яг л та яд нь шизэн юм уу надад? Дууш юм нэг юм ээ нэ. Зөв. Тэгээс энэ тэгээ. Тэнтэй тоо. Яг сайн.